За тэгэхээр бид нар өмнө хичээлээрээ бодисын тамиа зохиох тухай үзчихсэн юм. Тэгвэл өнөөдөр жоохон дэлгэрүүлээд тэгээд арай жоохон өөр өнцгөөс нь яах юм. За дуугийн төрлөө хаачаараа өртүүлээ. Дууга төрлөө хаагаад асуулт асуух болохоор юу ачих нээчих. За тэгэхээр та хэд өөрсдөө дотроо энэ элементүүдийн эсрэглийн хэм нь хэд байх вэ гэдгийг өөрсдийнхөө дэвтэртээс тэмдэглэж бодоод байж байгаарай. За юу. За натрий, магний, хөнгөн цагаан, хөхөр, азот, фосфор, хүчил төрөгч фторын эсрэглийн хэмүүд нь хэд байх вэ? За тэгэхээр одоо хэдүүлээ эдгээр энэ элементүүдийн эсрэглийн хэмийг тодорхойлъё. За тэгэхээр атом электрон алдах үед за жишээ нь натрийн атом 11 электрон 11 протонтой гадаад давхраандаа 1 электронтой байгаа. За гадаад давхрааныхаа 1 электроныг алдснаар 2 давхраатай болоод 2 дугаар давхраа нь 8 электронтой болоод электроны тоон протоныхоо тооноос бага болж байгаа учраас нэмэлт цэнэгтэй болчихж байгаа юм. За дахиад нэг жишээ харъя. Кальций бол 20 электронтой. За гадаад давхраандаа 2 электронтой байна. За гадаад давхрааныхаа 2 электроныг алдснаар кальций 18 электронтой болсноор нөгөө протоныхонтой 20 электроныхонтой 18 болчингууд нэмэх 2 гэсэн цэнэгтэй болчихж байгаа юм. За тэгвэл электрон алдсны дараа давхраанууд нь дандаа 8 болоод дүүрчж байгаа нь бол энэ зургаас харагдаж байна. Натрийн хувьд бол 2 дугаар давхраа 8 электронтой, кальцийн хувьд бол 3 дугаар давхраа 8 электронтой гэдээ батжилтаа 8 электронтой болж байна. За тэгвэл ер нь атомууд бол гадаад давхраандаа 8 электронтой болохыг ирмэлцдэг. Энийг бид нэг хичээлээр үзсэн. За үүний тулд бол электрон алддаг, эсвэл өөр атомоос электроныг авдаг байгаа. За тэгвэл үндсэн бүлгийн буюу А бүлгийн элементүүд 1-ийн А, 2-ийн А, 3-ийн А гэдэг энэ бүлгийн элементүүд бол бүлгийн дугаартайгаа тэнцүү тооны электроныг алдаад нэмэх цэнэгтэй болдог. Гэхдээ фотор бол хизээч электрон алдахгүй. Яа тэгэхээр электрон татах хүчээрээ хамгийн их учраас зөвхөн электроныг өөртөө авдаг элемент байгаа. За тэгээд нэмэх цэнэгийн тоон бол тухайн элементийн бүлгийн дугаартай тэнцүү байна. За металлууд бол электрон алдна. Ерөөсөө электроныг авахгүй гэдгийг сайн ойлгоод аваарай. Тэгэхээр металлууд электрон алдах учраас дандаа нэмэх цэнэгтэй байна гэсэн үг байна. За атом электрон авбал за холоорын атомоор төлөөлүүлсэн зураг байна. Холоор бол 17 протон 17 электронтой. Гадаад давхраандаа 7 электрон байгаа. 8 болохын тулд гаднаас 1 электрон авснаар 18 электронтой болно. Тэгээ 17 протонтой байгаа учраас хасах цэнэг илүүдэлтэй болоод хасах цэнгийн илүүдэлтэй болно гэсэн үг байна. За хүчил төрөгч бол 8 протон 8 электронтой байх үедээ бол цэнэггүй байна. Өөрөөр хэлбэл саармаг байна гэсэн үг. За гадаад давхраандаа 6 электронтой байгаа. За 6 электроноо 8 болгохын тулд гаднаас 2 электрон нэмж авна. Ингэснээр протоныхын тоо 8, электроныхын тоо 10 болно. Электроны тоо 10 болох учраас хасах цэнгийн илүүдэлтэй болоод хасах 2 гэсэн цэнэгтэй болгоно. Тэгвэл эндээс атом электрон авахаараа хасах цэнэгтэй болно. Гэхдээ уйлах үснэгтийн 1-ээс 3 дугаар бүлгийн элементүүд бол электроноо зөвхөн алдна, авахгүй. 4-өөс 7 дугаар бүлгийн элементүүд болоод электрон аваад хасах цэнгийг үзүүлнэ. За бүлгийн дугаар нь их байх элемент бол бүлгийн дугаар цөөн байх элементээс электроныг авна. Электрон давхраа цөөтэй элемент нь электрон давхраа олон байх элементээсээ мөн электроныг авна гэдгийг бас ойлгоод авчихад илүүдэхгүй. За тэгвэл хасах цэнгийг нь хэмжээг олохдоо 8-аас бүлгийн дугаарыг хасчаар хасах цэнгийн хэмжээ гараад ирнэ. За жишээ нь хүчил төрөгч бол уйлах үснэгтийн 6 дугаар бүлэгт байдаг. 6-гийн А бүлэг. Тэгэхээр 8-аас 6-ыг хасчаар 2 гарч байгаа учраас энэ 2 гэсэн тоо бол хүчил төрөгчийн цэнгийг тодорхойлж байгаа гэсэн үг байна. За тэгэхээр зурган дээр мөн хүчил төрөгчийн цэнэг нь хас 2 гэдээ гарсан байна. Тэгвэл азот бол уйлах үснэгтийн 5 дугаар бүлэгт байдаг гэх юм бол 8-аас 5-ыг хасаад азотын цэнэг нь хасах 3 байх жишээтэй. За иймэрхүү байдлаар тооцоолж олно. За металл бишүүд бол электроныг авах хандлагатай байдаг. За тэгэхээр уйлах үснэгтийг ашиглаад бид нар элементүүдийн цэнгийг тодорхойлж олно. За уйлах үснэгтээ харъя. 1-ийн А бүлэгт байгаа элементүүд бол гадаад давхраандаа 1 электронтой цэгээр тэмдэглэсэн байна. 2-ийн А бүлэгт байгаа элементүүд бол гадаад давхраандаа 2 электронтой.
3-ын аад байгаа нь 3, 4-ийн аад байгаа нь 4, 5-ын аад байгаа нь 5, 6-гийн аад байгаа нь 6, 7-гийн аад байгаа нь 7, 8-ийн аад байгаа нь 8 электронтой байгааг нь энэ зургаас бол харагдаж байна. За тэгвэл уйлах хүснэгтийг хараад цэнгийн тодорхойлбол литий натрий бол 1-ийн А бүлэгт байгаа. Тэгээд нэмэх цэнэг нь бол бүлгийн дугаартайгаа тэнцүү байна гэсэн. Тэгэхээр 1-ийн аад байх юм бол нэмэх 1, 2-ийн аад байвал нэмэх 2, 3-ийн аад байвал нэмэх 3, 4-ийн аад байвал нэмэх 4, 5-ийн аад байвал нэмэх 5, 6-гийн аад байвал нэмэх 6. Гэхдээ хүчил төрөгч бол нэмэх 6-г үзүүлэхгүй. 7-гийн аад байвал нэмэх 7 байна. Гэхдээ фтор бол нэмэх 7-г үзүүлэхгүй. За хасах цэнэг нь бол хасаад олчихно гэсэн. Тэгэхээр 4-ийн аад байх юм бол 8-аас 4-ийг хасаад хасах 4. 5-ийн аад байх юм бол 8-аас 5-ыг хасаад хасах 3. 6-гийн аад байвал 8-аас 6-ыг хасаад хасах 2. 7-гийн аад байвал 8-аас 7-ыг хасаад хасах 1. За 8 дугаар бүлэгт байх юм бол гадаад давхраа 8-аар дүүрсэн учраас электрон авахгүй алдахгүй. Тийм учраас цэнэг нь тиг байна гэсэн үг байна. За тэгэхээр уйлах хүснэгтээ хараад бас шууд цэнгүүдийг тодорхойлох боломжтой байх юм. За тэгвэл атом электрон авахаараа хасах, алдахаараа нэмэх цэнэгтэй болж исэн. Тэгвэл ийм цэнэгтэй жижиг хэсгийг бид нар өөрөөр юу гэж нэрлэдэг вэ гэхээр ион гэж нэрлэдэг байгаа. За ионуудыг хоёр ангилдаг. Энгийн ион гэж ангилна. Энгийн ион нь эерэг цэнэгтэй байх юм бол катион. За ийм металлууд бол ерөнхийдөө катионууд байна. Металл бишээс устрагч бол бас катион байж болох нь. За сөрөг цэнэгтэй ионыг анион гэнэ. За металл бишүүд бол анион үүсгэнэ. За тэгээ металл бишийн анионыг нэрлэхдээ болохоор нөгөө англи нэрэн дээр нь ид төгсгөл эхний нэг дөрвөн үсгэн дээр ид төгсгөл залгаж нэрлэж байгаа. За хлорид, флорид, бүхэр байвал сульфид, хөхрид гэхгүй багц хоёр дээр хүүхдүүд хөхрид, азотид гэд нэрлэлсэн байсан. Тэгэхээр тэгж нэрлэхгүй шүү гэдгээ бас сайн анхаарах хэрэгтэй. За нитрид. За нүүрс дөрөгчийн нэрийг багш нар энд андуурчдсан байх шүү хүүхдүүдээ. Хлорид биш, карбид шүү. Хлорид биш, карбид. За фосфор байвал фосфид болно гэсэн. За эерэг цэнэгтэй байх юм бол шууд нэрээрээ натрий, кальций, хөнгөн цагаан, острогч гэд нэрээрээ явуулна. За тэгэхээр энгийн ион бол ганцхан төрлийн химийн элементээс тогтсон байх юм бол энгийн ион болж байгаа. За нийлмэл ион байх юм бол харъя. Сульфат ион, нитрат ион, карбонат ион, гидроксил ион. За олон ионууд байдаг. Бид нар гол ихэвчлэн хэрэглэгддэг эдгээр ионуудыг авч үзье. За тэгэхээр нийлмэл ион гэхээр найрлаганд нь 2-оос дээш орно. Хөхөр хүчил төрөгч 2 нийлээд сульфат ион болно. Азот хүчил төрөгч 2 нийлээд нитрат ион болно. Нүүрс дөрөгч хүчил төрөгч 2 нийлээд карбонат ион болно. Гидроксил хүчил төрөгч OH2 нийлэхээр гидроксилийн ион болох жишээтэй. За тэгээ төгсгөлүүд нь сульфат, нитрат гэдэг ат гэсэн төгсгөл авсан байгааг таад харж байгаа байх. Жишээ нь SO4 гэсэн сөрөг хоёр цэнэгтэй ионы нэр бол сульфат ион. Энийг бол цэжлэхээс урахгүй хэрэгтэй. За тэгвэл бид нар молекулын томьёог яаж зохиох вэ гэхээр өмнө нь бид нар молекулын томьёог зохиохдоо цэнэгүүдийг олж агаад цэнэгийнх нь одоо тоог нь байрын салбиж тавих байдлаар зохиодог байсан бол өнөөдөр яагаад тэгж томьёо зохиодог байсан бэ гэдгийнхээ шалтгааныг олох юм. За натрий ба хөхрөөс тогтсон одоо молекулын томьёог зохиоё. За тэгвэл натригийн цэнэг нь нэмэх 1 байна. Хөхрийн цэнэг нь хасах 2 байна. Тэгэхээр дээр нь багш нь бичсэн байна. Ионуудын нэмэх хасах цэнэг нь хоорондоо тэнцүү байх ёстой гэдэг. Тэгвэл энэ хоёр ионы цэнэг хэдээр тэнцэх вэ? За багшийн асуултанд хариулаарай. Байна уу? Нэгээрөө. Хөхрийн цэнэг нь хэд гэсэн? Сөрөг 2 байна тийм. Натригийн цэнэг нь болохоор нэмэх 1 байна. Тэгвэл энэ хоёрын цэнэг хэдээр тэнцэх вэ? Өөрөөр хэлбэл 1, 2 гэсэн хоёр тооны хамгийн бага өрөнхий хуваагдагч, 1-д ч хуваагддаг, 2-д ч хуваагддаг хамгийн бага тоо хэд байх вэ? За харъя. Хэд байна вэ? 2 байна. Тэгвэл энэ хоёрын цэнэг нь 2-оор тэнцэх ёстой байх нь.
2-оор тэнцэх хэрэгтэй. За тэгвэл 2 болгохын тулд аль элементээс хэдийг авах вэ гэдэг юмыг тооцоолох хэрэгтэй. За харъя. За тэгэхээр за энэ бол 2 байх ёстой гэдэг тоо бид нэр гаргаж ирсэн тийм үү? За тэр тоогоо эндээ тавьсан байна. За тэгвэл натригийн цэник нь хэд вүлээ? Нэмэх 1 байсан тийм. Тэгэхээр байх ёстой цэнигээ нөгөө элементийнхаа цэнэгт нь хуваачингууд тоо нь гараад ирж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл натрий хэдэн ширхэг байх ёстой байх нь вэ? 2 байх ёстой гэсэн үг. За ингээд натрий 2 байх ёстой гэж гараад. За дараа нь. Одоо тэгвэл хөхөр хэд байх вэ гэдгийг яаж олох вэ? Хасах цэник нь хэд байх ёстой юм? Хасах цэник нь энэ нь шүү дээ. Хасах цэник нь нэмэх хасах цэник нь 2-оор тэнцүү байх ёстой гэсэн шүү дээ. Тэгэхээр хасах цэник нь хэд байх ёстой вэ? 2 хасах 2 байх ёстой. За тэгвэл хараарай. Хасах 2-ыг хэдэд хуваацсан байна? Хасах 2 хуваасан. Энэ хасах 2 юу хасах 2 хаанаас гараад ирв? Юу хасах 2 гараад ирв? Энэ шүү дээ. Энэ хасах 2-ыг энд авчираад яасан гэсэн үг байна уу? Хуваацсан гэсэн үг байна. За тэгвэл энэ 1 гэсэн та юу гэж хэлж байгаа юм? Ярилцаж яваа хүүхдүүд 1 гэсэн та юу илэрхийлж байна? Натригийн нэмэх 1 цэник. Нэмэх 1 цэник үү? Натригийн нэмэх 1 цэник чинь энд байж та хүүхдүүд ээ. Энэ байна. Багш нь сум татсан байгааз натригийн нэмэх 1 цэник гээд. Ааха. Хаваагаад гарсан тоо нь юугаа заах юм? Тухайн элементээ хэд байх вэ гэдгийг зааж байгаа юм. Тэгэхээр хөхөр хэдэн ширхэг байх ёстой ах нь? 1 ширхэг байх ёстой гэсэн үг байна. Натрий хэдэн ширхэг байх ёстой юм? 2 байх ёстой гэсэн үг байна шүү. За тэгвэл одоо энэ тоонуудыг бид нар яаж бичдэг вүлээ? Хаана бичдэг вүлээ? За доор бичсэн байгааз. Өө зүйтэй доор бичсэн байна. За доор бичсэн байна. Тэгэхээр натрий 2 ширхэг байх ёстой гэдэг энэ доор авчираад өгсөн юм шүү дээ. Тэгээ хөхрийн нэгийг яагаад бичээгүй байгаа юм бол? Нэг гэсэн тоог бид нар яадгүй юм? Бичдэггүй учраас бичихгүй байна тий. За тэгэхээр өмнө нь бид нар одоо нөгөө дээдлийн цэнгүүдээ олцоод байрын солиод 50 гэдэг байсан шүү дээ тий. Өөрөөр хэлбэл энэ хоёрын тоо энд ирсэн гэсэн үг байна тий. Энд байгаа нэгийн тоо бол энд доор ирсэн гэсэн үг байна шүү. За тэгвэл бид нар байрын сольж тавихдаа юуг нь адилхан болгодог байсан байх нь вэ? Нэмэх хасах цэнийг адилхан болгож байна. Тэгэхээр 2-ыг 1-ээр үржүүлэнгүүт энэ хоёрын үржигвэр хэд гарах юм? 2. Энэ хоёрын үржигвэр бас 2 гарах юм шүү дээ. Энд 1 байгаа гэж харах юм бол 2. За томьёогоо уншихдаа юу гэж унших юм? Натрий 2 S гэж уншина. Натрий 2 S гэж уншина. За нэр нь юу байх юм? Нэр нь өмнө нь бид нар ионуудын юг харсан да тий. S хас 2-ын нэр нь юу байлаа? Энэний нэр нь S хас 2-ын нэр нь за хараарай.
Хинтэй ах нь Натрийн сульфид ах нь шүү дээ. Сульфид. Тэгэхээр натрийн сульфид. Хэрэв Аз төгсөлтөй олчих юм бол нийлмэл юм болчих шүү дээ, тийм? За дахиад дараагийн томьёог харъя. За энийг яаж зохиох вэ? Энэ хоёрын цэврийн хэдээр тэнцэх вэ? 2. Хоёроор тэнцэн. Хоёроор тэнцэн. Яа тэгэхээр хоёрын За тэгвэл кальцийн хэдэн атом байх вэ? 1 байна. За яа тэгэхээр нэмэх 2-оор дөрөвч гэсэн нэг. хүчил дөрөвч энэ хоёроо эндээ ятчих гэсэн үг. Уучаар 2 гарч ийн гэсэн үг тийм. За хүчил дөрөвч нь бас хэд байх юм? 1 байна. За тэгэхээр энэ бол кальцийн цэнэг. Энэ бол хүчил дөрөвчийн цэнэг байна тийм. За тэгэнгүүт нэг ширхэг кальци нэг ширхэг хүчил дөрөвч. Нэг ширхэг хүчил дөрөвч байна гэсэн үг байна шүү дээ. Битгий давхараад байлаа. За тэгвэл одоо томьёо маань ямар болох вэ гэхээр нэг гэсэн дог тавихгүй шүү дээ тийм. Яг нэг шууд хэвээр ичих гэсэн. За бид нар болохоор өмнө нь нөгөө байрын солилбоо тавихаараа энэ доор авчирч хоёрыг тавьчихаад энэ доор авчирч хоёрыг тавьчихаад алдаад байдаг байсан шүү дээ тийм үү? Тэгвэл хэрвээ ингэж олох юм бол тийм алдаа яахгүй байна уу? Гарахгүй байх нь тийм. За энэний нэр нь юу вэ? Энэ нэгдлийн нэр нь кальциум оксид. Зүйтэй. За кальцийн оксид. Тэгэхээр энэ молекул дотор кальцийн нэг ширхэг байна. Хүчил дөрөвч бас яах вэ? Нэг ширхэг байна. За. Тэгээ дуудахдаа уншихдаа бид нар юу гэж унших юм? Кальцийн оксид. Кальцийн оксид чинь нэр нь шүү дээ. Уншихдаа Кальцийн 2. Кальцийн. Доор нь тоо байхгүй юм чинь дуудах юм уу? Кальц 2. Окей, энэ хоёр чинь хаалж шүү дээ. За тэгвэл энийг та нэг уншчихъя дээ тий. За энийг юу гэж унших юм? Кальциум 2А. 2 кальциум. Кальциум. За кальци. 2 байхгүй. Яагаад тэгэхээр энэ доороо тоо байхгүй нэг байгаа учраас энэ доор нэг байгаа гэсэн үг шүү дээ. Тийм болохоор кальци оол гэнэ. Энэ зураад байгаа хүн нь буцаагаарэ. За. За хөнгөн цагаан хөхөр 2 байвал ямар томьёотой авах вэ? За өөртөө бичиж байгаараа дэвтэртээ. Хөнгөн цагаан хөхөр. Хөнгөн цагаан хөхөр 2 байх юм бол ямар томьёотой байх вэ? Хөнгөн цагааны цэнэг нь хэд вэ? Нэмэх 3. Нэмэх 3. Хөхрийн цэнэг нь хасах 2. Хасах 2. За. За тэгэхээр энэ хоёрын цэнэг нь хэдээр тэнцэх вэ? 6-гаар. 6-гаар тэнцэн зүйтэй. Тэгээ нэмэх 6-гаар хэдэд хуваах юм? Нэмэх 3-таа хувааж байгаа тийм. Нэмэх 6-гаар нэмэх 3-т хуваачаар хөнгөн цагааны тоон хэдэн ширхэг хөнгөн цагаан байх нь 2 байна. 2. За хасах 6-гаа хасах 2-таа хуваачингууд хэдэн хөхөр байх нь вэ?
Гурван ширхэг хөхөр байна. За тэгэхээр 50 ямар болох нь вэ? Хөнгөн цагааны доор хэдийг бичих нь вэ? Хөнгөн цагааны доор 2. 2-ыг хөхрийн доор 3-ыг чинь гэсэн үг байна шүү дээ. За юу гэж унших энийг? Хөнгөн цагааны сульфид. За нэр нь зөв байна. Хөнгөн цагааны сульфид. Уншихтаа юу гэж унших? Алюминиум 2 S3 гэж унших. Алюминиум 2 S3. Уншихтаа шүү дээ, тий? За нэр нь бол хөнгөн цагааны сульфид. Хөнгөн цагааны сульфид байна. За одоо жоохон ойлгож байна уу? Ойлгож байна тий. Тэгэхээр бид нар өмнө нь солбоо тавьчихдаг байсан шүү дээ. За хөхрийн 2-ыг хөнгөн цагааны доор, хөнгөн цагааны 3-ыг хөхрийн доор гэж авчраа тавьчихжсэн тий. Тэгвэл энэ хоёрын ингээ цэнгийн атомын тоогоор үржүүлэхээр хоорондоо ямар байх хэрэгтэй байх нь вэ? Тэнцэж байгаа. Тэнцэж явах хэрэгтэй байх юм шүү дээ тий. Хоорондоо тэнцэж явах хэрэгтэй байх нь. За одоо жоохон өндрүүлээд үзье. Нийлмэл ион байвал яах болоо? За сульфат ион харъя. За яг засаг ижлэн. Бичиглэлийн хувьд нэг жаахан зөрүүтэй. За энэ хоёрын цэнийг нь хэдээр тэнцэх юм? 6. За 6-гаар тэнцчихлээ. За тэгээ хөнгөн цагааныхаа тоог олохдоо 6-гаа хэдэд хуваах юм? 3-таа хуваагаад хэдэн хөнгөн цагаан байх нь вэ? 2 хөнгөн цагаан байх нь. За сульфат ионыхаа тоог олохдоо 6-гаа хэдэд хуваах юм? 2-таа хуваачаар 3 байх нь тий? За одоо энийг яаж бичих вэ гэдэг дээр асуудал байгаа. За маш сайн хараарай. Ямар ялгаа вэ? За яасан байна? Хаалтанд зүйтэй. Энэ NO4 буюу нөгөө нийлмэл ионоо хаалтанд хийж агаад гадна талд нь байгаа. Гэхдээ энэ гурийн тоо бол энд уг нь ингэж ойрхон байх юм шүү. За юу. Багш нь дээдлэлт нь нөгөө цэник авчаад энэ тоон жоохон холдчиход байна. За одоо энийг яаж унших вэ? Алюминиум 2 S А 3 дахин алюминиум 2 SO4 3 дахин. Одоо нөгөө хаалтны гадна 3-аар яаж байгаа гэсэн үг байна уу? Үржүүлж байгаа гэсэн үг байна. Бид нар нөгөө дахин ихсгэн гэхээр үржүүлээд авчдаг штеп. Яг тэрэн шиг хаалтын доторхоо 3-аар үржүүлж байгаа шүү гэсэн санааг одоо бас математикаар зөвлөх юм бол тэгж ойлгож болох юм. Тэгэхээр алюминиум 2 SO4 3 дахин гэж унших нэ. За нэр нь юу ах юм бол? Хөнгөн цагааны. Хөнгөн цагааны. Сульфоксид. За өөрөөр хэлэх юм байна уу? Сульфидийн оксид. Ийд төгсгөл нь юу болно гэлээ түрүүн? Ийд төгсгөл нь энгийн ион дээр ийд байсан те. Нийлмэл ион дээр олонгууд ийд нь солигдчихсэн. За юу болчих вэ? Сульфат. Ад болсон юм шүү дээ. Тэгэхээр энгийн ион байх юм бол ийд төгсгөлтэй байсан чинь SO4 болоод ирэхээрээ ямар болчих вэ? Ад төгсгөлтэй болоо явцсан юм шүү дээ. Хөнгөн цагааны сульфат. За. Асуулт байна уу? Дуудахтаа алюминиум 2
дахин. Хаалтаар дахин гэж хэлчихэж байгаа. Гэхдээ эхлээд тоогоо хэлнэ. Алюминиум 2S 4 бичээд таслал тавиад 3 дахин. За тэгэхээр одоо нийлмэл ионуудынхаа томьёог саяны 4 томьёо өгсөн тэрийгээ мэдчих юм бол 2 элементээс тогтсон 3 элементээс тогтсон нэгдлийн томьёог зохиох боломжтой гэсэн үг байна тий. За энэ хөнгөн цагааны хөнгөн цагаан хэдэн ширхэг байна? 2. Хөхөр 4. Хөхрийн доор яг энэ тохиолдолд бол доор нь та яаж 4 гэж харж байна та хэд? Энэ доор 1 байгаа гэсэн үг шүү дээ. Энэ 4-ийн таваад юунд хамаарх юм? Од хамаарна гэсэн үг. Тэгэхээр чин хөхөр хит вэ? 1. Нөгөө 3 дахин гэсэн шүү дээ тий? 3. Хүчил дөрөв чинь хит вэ? 12 12 гэсэн үг байна. Тэгвэл хөнгөн цагааны сульфатад хөнгөн цагаан 2 хөхөр 3 хүчил 12 гэсэн үг байна. За харъя. За энэ. Хөнгөн цагаан 2 байна. Хөхөр 3 байна. Хүчил дөрөвч 12 байна. Тэгэхээр хаалттай байх юм бол хаалтны гаднах тоогоор гишүүнчлэн яах нь үржүүлнэ гэсэн үг байна. Хөнгөн цагааны сульфитэд хэд байсан? Хөнгөн цагаан 2, хөхөр 3 байсан тийм. хөхөр 3 байсан бол нийлмэл ионтой бодоод ирэхээр тоо нарай яах нь өөр болоод хаалтны гаднах тоогоор үржигддэг гэсэн үг байна. За асуулт байна уу? Байхгүй юу? Ойлгосноо? Ойлгосон. За тэгвэл асуулт. За энийг оролдоод үзээрэй. Утсаараа хэрвээ үзэж байгаа бол скриншот хийгээд юу очиж болно шүү. Авчиж олно. За нэгдүгээр асуулт нь энэний томьёогийн яах нь зохион. Хоёрдугаар асуулт нь энэ дээрх молекулууд дахь элементүүдийн атомуудын тоог яах нь олоорой гэж байна. Ямар элементийн атом хэд байгаа гэдгийг яг сүүлийн нөгөө жишээшгээл олно гэсэн үг. За. Асуулт байна уу? Байхгүй юу?